таич нийлхэрл маргааш мөнгөл ундрах юм ярьсан шүү дөө гэдэг. За одоо тэгээд бодтой байдлаа ойлгосон бол одоо яа их вэ? Бодтойгоор одоо мөнгө цаас хумс байж гэдэг ойлгосон байна шүү дээ. Хумс байгаа мөнгө цаасан дээр аль альнийгаа хэрэгжүүлэх юм, аль альнийгаа төр хоошоо тавих юм гэдэг юм аа заагж засгийн газар улсын хурал танилцуулах ёстой. А энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт Монгол Ардын намынхаа хонцгийн сэтгэлгээгээр хандаж болохгүй. Тэгэх юм бол гүүх нохоод гүүхгүй нохоо цаад гэгч эртхий шиг цайгаа тавьж байгаа гараад яваад тэгээд тэр хариуцлага хүлээдэг хүмүүсийн хариуцлага хүлээх нь зөв гэж бодож байна. Өчигдөр их хурлдах ардчсан нам их хурлдах Монгол Ардын намын бүлэг энэ тогтоолын хэрэгжилтийг хангах засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах эрчимжүүлэх үйл ажиллагааг дэмжихгүй гэдэг. Тэд та нар яаж хамтар засаг барьдгийг ойлгохгүй. Ийм хариуцлагагүй юм байна аа. Энийгэ болоо л гэж хэлж хамтраад юм хийж байгаа бол хийсэн шиг хийхгүй бол салсан шиг салалт. Одоо сүйдээ явж явж ардчсан намд хариуцлага хүлээн шүү би хэлчихье. Одоо 5-6 сарын дараа Монгол Ардын намынх нь нэрээ ямар мөрийн хөтөлбөрийн тухай ярьж гээ гэж хэлж шít. Энэ бол дэндүү хариуцлагагүй юм болж. Иннээс бол чинь хөөрөх үхээр иннээс болж одоо тэр цаанчны 6 аймаг байгаа нийслэлтэй холбох ёстой. Баруун 5 аймаг тэгээд ийшээгээ эргээд юу байгаа л да? Дорнот. Дорнот энэ жил холбогдчих байх. Завхныг одоо шамдуулвал холбогдчихна. Говьалтаа концессор явуулчихъя гэсэн. Уусын замыг тэнд нэхлээд явж байгаа. Ингээ та нар юм ярихаар эсвэл нэг хоёр толгой заадаг эсвэл нэг мөнгө ярьдаг хүмүүс бол. Уу яах гэж одоо энэ хүч чадлаа нэгтгэе олон толгой нийлвэл хоёр нам нийлээд алаад өгнө гэсэн бэ. Тэг одоо өнөөдөр болсон чи юу эрчимжүүлэх мөнгө байхгүй юугаа яриад байгаа юм гээ. Тийм учраас ийм одоо шалтгаан шалтгаанаар энэ ажлыг зогсоож болохгүй ээ. Аймгийн төвүүдийг одоо хот болгох, гудамжийн засах янз бүрийн ажиллагаа хийх ёстой. Сумын төвийн 300 нэг дор хий гэж хинч хэлээгүй. Сумын төвийн шинчил бол аймаг өхөнд хийгдсэн одоо нэмээд хийгээд явъя. Энийгээ хийчихээ. Тэр 6 аймаг 16 өнөхөд заавал холбосон байх ёстой шүү. Ийм юмнуудаа хэл юу. Хэрэгжих боломжгүй гэж одоо хин хэлээд байгаа. Ер нь тэгээ та нар нэг юм шийдэч. Одоо инкол даргын цөөж юм. Инкултам хоёр инкул дараа яриад хамтраад юм хийж байгаа бол хийгээд нэг жаахан гялзуулчих чадахгүй болоод болцгаагач. Ингээ хоёрын хооронд өөгчш бочирхаач биш. Тэгээ шинчлэлийн засгийн газрын мөрийн хөтөлбөрийг дараа нь унгаасан хэрэгт хэн хүлээх юм? Монгол Ардын нам Ардын нам хүлээх юм уу? Та нар хүлээлээ гэж бодъё. Цаа нар дам өгөх байхгүй. Өчнө юм хийчих юм. Монгол хүн 2020 хэрэгжүүлчихье. Ардэмдээ наалдстаа, хүндээ наалдстаа, хүмүүстэй хүрсэн, хөдөөдөө хүрсэн энэ бодлого хэрэгжүүлчихье гэж ингэж эхэлсэн ямиг та нар одоо 5-6 сар бүтэн жонхоорлол. Одоо энэ хооронд юу болсон юм? Тэгэл нэг л баахан мөнгө л ярьсан хүмүүс тал талд. Хоёр толгой ярьсан тэрнээ шийдэж байгаа ч юм хаалга. Ингэж хариуцлагагүй байж болохгүй. Би дахиад хэлье. Харин ч нэр нь адилах юм байна. Хоёр инкул дарга энэ асуудлыг нэг тийш шийдээд энэ улс орны хөгжил, энэ ардын хамжиргаа дээр бодиттой юм яар. Та нарыг хамтраад өнхөө бодит юм хэвэл би дэмжмээр байна. А ингэж үхэн үлгэн салган хоёрын хооронд хамаг юм жонхруулж байгаа чи хараа суухад бас харамсалтай байна. Тийм учраас энийг шийд. Би ачилсан намдэрч олон удаа ярьсан. Би энийг ер нь одож яхаа ил тод хэлий гэж бодчих.